Ялангуяа бид нар шиг өдөртөө орлого олдог, өөрөө өөртөө санхүүжүүлдэг ийм хүмүүс хавьд бол COVID-19 бол өстой маш хүн дээр тусаж байгаа. Ялангуяа ийм гэр бүлийн бизнес эрхэлдэг улсуудын хувьд бол маш хүндрэлтэй. Одоо эн чинь бол саяын тэр хатуу хөл хорионоос өмнө бүр нодлон 2 сараас хойш бидний бизнесийн үйл ажиллагаа бол ерөнхийдөө зогсоод эхэлсэн. Миний жишээн дээр бол би нэг яг энэ өрөөндөө ойдлаа хийгээд ховц засвар захиалга хийгээд нэг сая гарын төгрөг олдог байсан бол өнөөдөр би сардаа нэг ганц хоёрхан дээлэл найз нөхдийнхөө эсвэл нөгөө хуучин хүмүүс таньдаг хүмүүсийнхээ захиалагчнараас ганц нэгэн дээл оёол ингээд гаргалаа гэхэд би сардаа нэг 100-аас нэг 150 мянган төгрөний л орлоготой. Тэр бол бидний хувьд бол тэг зогсонтой яг адилхан байгаа юм. Бид нар бол бүх үйл ажиллагаа зогссон. Бид нар өргөхийн өдрийн орлогоор одоо засвар, за бүтэн уурал, сар мар ингээл янз бүрийн хугацаанд хийгдэн. Тэд нар бүгд зогсч урлагийн байгууллагууд хаагдсан. Одоо мэрэгжлийн байгууллагууд надтай хамтарч ажилладаг. Би засдаг, тэд нар тоглож үйл ажиллагаа явуулдаг. Тэд нар маань зогссон, бүх юм зогссон болохоор тэгээд тэг зогслооч гэрхтээ байгаа хүмүүс чинь байгаа мөнгөө дуусгаад тэгээд юу н санхүүгийн асуудал ороод ирнэ. Тэгээ одоо эднэрийг бид нар эндэл ирж хийхгүй бол энэ мянга байгаад нэмэр байхгүй. Материалын хувьд бол нөөц байна. Гол нь карантин тэг зогсолч бид нар сүргөр нөлөө. Олон жил ажиллаж байна да. Энэ урд нь бол маш сайхан амжилттай явлаа. Энэ корона гарч ирснээс хойш хэцүү боллоо. Сүхэрч байна. Сүгдэж шүү баг. Яагаад тэгэхээр энэ бүх юм хомсдлын байдалд орж байна. Одоо бүр тэг зогсолтод баг орж штэ. Материал хангалттай явж бүх юм хэрэгсээтэй тийм эхлээд чинь одоо яах ёстойгоо мэдэхгүй юугаа хаа үйлдвэрлэлээ зогсоомооргүй байна. Ажилламаар байна. Надад хүч байна, чадал байна, хүмүүс байна, боловсон хүчин байна. Бид нар яаж одоо ямар ч хэсэн зорсон зорилготой хүрмээр байна гэхэд одоо яаж одоо мүлгэж байгаа ч гэсэн хүрмээр байна.